За төрийн албан хаагчдаас ёсцөө нэхэх шаардлага нь зүүн хэрэгэл байх. Гэхдээ бид энэ төрийн албан хаагчдаас ёсцөө шаардлагын зэрэгцээ ер нь энэ төрийн албаны хуулийг хэрэгжүүлэх талаар хэрэгжилтийг одоо хангуулах талаар төрийн албаны хуулийн манаач одоо болсон төрийн албаны зөвлөл энэ одоо чигүүргийн шударгаар хариуцлагатайгаар хэрэгжүүлж чадчихжээ үгүй юу гэдгийг бас бид бас ярьмаар л байгаа юм л та. Хоёр дахь асуудал төрийн албан хаагчдынхаа эрх ашигийг төрийн албаны зөвлөл хамгаалж чадчихжээ үгүй юу гэдэг. Ийм одоо асуудлуудыг бид одоо бас ярих ёстой. Төрийн албаны хуулийн шинжилсэн найруулгын хуулийн төслийг санаачилсан гишүүний нэг санаачилж батлуулсан гишүүний нэг нь биэлдэ. Төрийн албан хаагч бол шатлан дэвших зарчмаар ажил албан тушаалд очиж байна, хасж байна гэсэн ийм зарчмаар энэ хууль хийгдсэн. Гэтэл энэ хуулийн хэрэгжилтийг хангам биелүүлэх хэрэгжүүлэх ажлын зохион байгуулах тал дээр би төрийн албаны зөвлөлийг бас нэлээд хангалтгүй ажиллаж байгаа юм болов уу гэж бодоод байд. Төрийн албаны хуулийн шинжилсэн найруулга батлсан тоолботойгоор төрийн албаны зөвлөлийн ажиллах нөхцөл боломжийг нэлээд нэмэгдүүлж өгсөн. Төрийн албаны зөвлөлийн оронтойг нэлээд нэмэгдүүлж өгсөн. Төрийн албаны зөвлөлийн гишүүдийн оронтойг нэмэгдүүлж өгсөн. Оронтойны гишүүдийн тоог нэмэгдүүлж өгсөн. Төрийн албаны хуулийн хэрэгжилтийг одоо хангуулгатай холбоотойгоор төрийн албаны зөвлөлийн эрх хэмжээг нэлээд нэмэгдүүлж өгсөн. Хуульж өрчиж ажил албан тушаалд төрийн албан хаагчийг томилсон бол тухайн шийдвэр гаргасан сайдын төрийн найрамдлын даргын аймгийн засаг даргын аймгийн хамгийн газрын даргын тушаалыг хүчингү олгох эрхийг хүртэл бол төрийн албаны зөвлөлд хуулиар бол өгсөн. Хэдийгээр ингээд төрөөс төрийн албаны зөвлөлийн ажиллах нөхцөл боломжийг нь хангаж өгж байгаа ч гэсэн эрх хэмжээг нь нэмэгдүүлж өгж байгаа ч гэсэн төрийн албаны зөвлөл төрийн албаны хуулийн хэрэгжилтийг хангуулах талаар ялангуяа улс төрөөс ангид хараатай босаар үйл ажиллагаа явуулах ийм чадвах бас суухгүй байна гэж би бол бодоод байна. Ковидын хуулиар төрийн албаны шалгалтыг зогсоосон. А тэгээд төрийн албан хаагч орон гарсан болвол тэр нөөцөнд байгаа төрийн албан хаагчдаас томлох ийм одоо хуулийн хүчил хэвээр юм байна. Гэтэл одоо ерөөсөө энэ улс төрчдөөс засгийн газараас хараа сөрүүлж ажиллагаа явуул чадахгүйгээс шалтгаалаад маш одоо төрийн албан хаагчдаа тэргүүн төвшмтүүд, эргэлсэн төвшмтүүд үүр гүйцэтгэж одоогөр байгаа шүү дээ. Одоо улсын хэмжээгээр хичнээн хууль бос зөрчил томилогдсон тэргүүн төвшмлүүд, эргэлсэн төвшмлүүд бол байна. Та нар энэ хууль батлагдсанаас хойш өнөөдрийн хүртэл энэ хууль бос томилгоо хэдэн сайдын хэдэн төрийн нэрэмчийн даргын тушаалыг хүчингү болгов. Энэ төрлийн албан хаагчдын нийгмийн хамгаалтыг сайжруулах, эрх ашигийг нь хамгаалах талаар юу хийв? Хөдөө орон нутагт ажиллаж ирэхлээр сумдын засаг даргын хамгийн газарт чинь ажиллах оронтой олдохын байлаа гэх юм. Танахаас авсан мэдээлэлээр бол улсын хэмжээгээр сумдын засаг даргын хамгийн газарт 1300 гаруй оронтой эзэнгүй байна, дандаа үр гүйцэтгэгчтэй байна. 1100 орчим хүн өөрийн хүсэлтээр юм болоод өөр удаа ажилд шилжин ажилласан байна гэсэн судалгаа гараад ирсэн юм билээ. Эн чинь бол үндсэндээ тэр суманд ажиллаж байгаа төрийн албаагч эрх ашиг хамгаалж чадахгүй нийгмийн хамгаалалт ийм асуудал үүсэж байгаа. За төрийн албан зөвлөлийн дарга. Төрийн албан зөвлөлийн даргаас асууж байна гэсэн. 93 баатар зэрэг. За. Шин зэрэг гүшүүний асуултанд хариулъя. Төрийн албаны зөвлөл нөгөө сав сайнтай муутай нийлээд сав дүүрэн гэдэг шиг бас хийж байгаа ажилч бие бэрхшээ сорилдч байна. Та хэдийхэд дэмжлэгтэйгээр бас эхлэлдүүд бол байгаа. Зөвхөн өнгөрсөн онд гэхэд одоогийн байдлаар 417 байгууллага дээр шалгалт хийсэн. Таны эмзэглээд байгаа бидний зөвлөд байгаа зүйлдер анхаарал хандуулж байгаа. 417 байгууллагын 5803 төрийн албан хаагч хамрагдсан.
зөрчил 1451 зөрчил гаргасан. Энэтэй холбоотойгоор өөрсдөөр нь хүчингүй болох ажлыг бол 577 одоо шийдвэрийг өөрсдөөр нь хугацаанд нь хүчингүй болгосон. Тусгай шалгалтгүй орчихсан нөхдүүд байсан. Паспортгүйгээр хил нэвтэрч ийн гэсэн үг шүү дээ. Тийм учраас 1069 тусгай шалгалт аваагүй нөхдүүдийг дээр нээлттэй сонгон шалруулт аваад босго давсан томилогдсон даваагүй чөлөөлөгдсөн. Төрийн албаны зөвлөл өнөөдрийн байдлаар 207 тушаалыг хүчингү болгоод энэ хэрэгжээд явж байгаа. Энийг хариулна одоо. За эдгэр дотроо хугацаатаа үүргөгдөд 1432 одоо албаа хаагчдаар хугацаатаа үүргөгдсөн. Удирдах ажилтнууд 289 одоо удирдах ажилтны шийдвэрийг одоо засуулж буюу хууль бус томилгоог нь хүчингү болгож шийдвэрлсэн. 1085 гүйцэтгэл албан тушаалтны одоо албан тушаалыг болон шаарлах хангаагүй хүмүүс томилогдоод ковидын хуулиар томилогдсон байсныг хүчингү болгосон. За 419 ёс зүйн зөрчлийг бол илрүүлээд үүнээс одоо төрийн захиргааны 150, төрийн үйлчлэгээний 269 хүнд хариуцлага ноогдуулах ажлуудыг явуулж байгаа. За маргаан хянаж шалах ёс зүйн асуудал хариуцсан төрийн албаны зөвлөлийн гишүүн Идэрч Чулуун дарга хариулна. За Идэрч Чулуун дарга 99-өөр. За Идэрч Чулуун 92. За, эрхэм гүшүүн шин зөргийн асуултанд хариулъя. За, яамдын төрийн нарийн бичгийн даргын 73 тушаалыг хүчингү болгосон байна. Агентлагийн даргын 187 тушаалыг хүчингү болгосон. За, орон нутгийн тамгын дарга нарын 970 тушаалыг хүчингү болгосон байна. Ингээд нийтдээ бол 1069-ыг одоо хууль номын дагуу болгочоод тэгээд тусгай шалгалтаа өгөөд, ерөнхий шалгалтаа өгөөд, за өгч чадаагүй нь бол өөр хүн энд сонгож шалгалтанд ороод ингээд сул оронтоо нөхөгдөөд одоогор бол ковидын хуульд алимдуулж томилогдсон 326 ийм албан тушаалтан ажиллаа хийгээд байж байна. 22 оны байдлаар сая бол Идэрчлэн гүшүүн 21 оныхыг хэлсэн. 22 оны байдлаар 5 сарын сүүлийн байдлаар яамны 40 одоо төрийн нарийн бичгийн даргын шийдвэрт, төрийн албаа шийдвэрт, агентлагийн 75, орон нутгад 3 ийм одоо шийдвэрт одоо хүчингү болох ажлуудыг хийсэн. Үн тээ. За, зин зөрг гүшүүн тодруулъя. 1 минут. Ер нь бол цаашдаа бас жаахан төрийн алба хуулийн хүрээнд энэ төрийн албаны хуулийг бас хэрэгжүүлэх шаардлага тавьж хуулиар болгосон эрх мэдлийн хэрэгжүүлж төрийн албаагч эрх шиг хамгаалж ажиллаж мөрөх. Одоо бол засгийн газрын томилгоогоор хууль зөрчлөө томилцсон тэргуун төвшмлүүдэгт бол одоо 10 гаруй 13 төр орчимд байгаа юм билээ шүү дээ. Тэгээ та нар одоо нөгөө засгийн газрын шийдвэрийг халдаж чаддаггүй, сайдын шийдвэрт халдаж чаддаггүй, тэгээ муу муутай дээрлэх үү гэдэг шиг л хэдэн одоо аймгийн засаг даргын намгийн газрын дарга нар хэдэн тушаалыг л хүчингү болгосон гэдэг байдаг. Гол нь одоо энэ тэргуун төвшмөл, эрхэлсэн төвшмлүүд дээр чинь зөрчил арилгахгүй байдаг байхгүй юу? Энэ талаар ерөөсөн дуурдаггүй. Улс төрөөс одоо ангидвэ, хараат бусаар ажилгээл одоо эрх мэдлийг нэмэгдүүлж өгсөн шүү дээ. Онцгой эрх өгсөн шүү дээ. Тушаал шийдвэр хүчингү болгодог. Тэгээ н орон нутгийн За 22. За Идэрчлэн дор. За төрийн албаны зөвлөлийн гишүүн Идэрчлэн. Төрийн албаны тухай хуулийн дээр хууль зөрчсөн томилгоог засгийн газар 14 хоногийн дотор зас залруулна гэсэн байгаа. Бид нар бол
Энийг арилгуулах чиглэлээр тухайн томилгоо болгон дээр засгийн газарт бичиг өгж байгаа. Энийг арилгаа гэд. Яамдууд бол арилгаа дугаа засгийн газар өөрийнхөө томилгоог арилгахгүй байгаа. Өгж байгаа, захиргааны шүүхэд өгж байгаа. Бид нар шүүхтэй бол хангалттай нэг төвшөнд хүрээд ойлголцоод ажиллаж байгаа. Одоогийн байдлаар зүгээр өчигдрийн байдлаар 98 шүүхийн асуудал дээр төрийн албаны зөвлөлийн тогтоол бол одоо нэг ч унаагүй явж байгаа. Тэрэн дээр бол бид нар за жигждэм бочрол гэж шүү.